групп дотор өрнж байгаа яриаг үзэнгүүт уурхаштын эхнэрүүд гэсэн тустай групп байд юм байна. Тэр дотор өрнж байгаа яриаг үзэнгүүт ингээ бүр аль хэдийн хоорондоо илэрцгээдсэн те ингээ би нэ мэддэг болцсон. За чи баг хөшөө одоо нэг тэрийг хийчихв. Би нэг ирэхээр нь тэрийг хийчих гэдэг чим уу. Тийм амьдрал байдаг юм л те аль биес нэг хүн болоог мөртлөө үүргээ хуваарлаа тавцгаацсан. Уламжлалаар даваа гаргийг өглөөсөн байна. Тэгээд хүлээлгийн өрөөний шинэ дугаар эхлэх гээд ариун заяаар нөгөө л манай гэрте ирсэн хоорондоо ингээл жомл засууж байна. Өнөөдөр айгүй чухал зүйл ярина. Тэгээд нэг юм бүр хүн болгоны дотор ингээд яадаг бол, идэг бол гэж бодож исэн сэдв байгаа байх гэж миний хувьд бол бодож байна. За тэгээд тэрийгэ танилцуулах уу? Ямар сэдв ярих гэж байгаа? За тэгээд за өмнө нь бол бит хоёр хүлээлгийн өрөөнд Season 1 дээр холын зайны харилцаа гэсэн одоо дугаар хийжсэн. Тэгээ тухай удаа болохоор бит хоёр өөрсдийнхөө өнцгөөс тий одоо өөрсдийнхөө амьдрал тохиолж исэн харилцаанууд дээр ер нь хол ирсэн хугацаанд хаа тухай ярилцаад өнгөрч исэн бол энэ удаа яг тэр сэдвийг илүү дэлгэрэнгүй ярихаар шийдлээ. Ер нь бол холын зайны харилцаа гэдэг янз бүрийн төрлийн хүмүүс байдаг. За нэгэн гадаад ч юм уу тий ингээд байхад нөхөх нь одоо их орондоо ингээд байж байгаа зайлшгүй шалтгаанаар ингээд хоорондоо одоо зайтай хайртай байдаг хүмүүс байдаг. За тэрнээс гадна бас нэг юм стил яваад байл та Монголд бол ойдлохон ажилчдаг гэдэг ч юм уу. Тэ уурхан ажилчдаг гэсэн нэг юм хэсэг бүлэг хүмүүс байгаа. Тэдний бас ар гэрийнхэн юм тулгардаг асуудлын талаар ингээд энэ удаагийн дугаарт бүр онцолж илүү яриа гэж бодсон юм байгаа. Тэгээд өнөөдөр зочинтойгоо цөмөрө танилццгаая. За зочин маань бол уурхачин юу гэлээ? Уурхачны ихэр гэсэн тэ нэртэй явъя гэж одоо бит хоёр нэр өгсөн байгаа. За сайн уу? Сайхан амарч байна уу? Сайхан, сайн байцгаана уу? Бүгдээрэнд нэг өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчж байна уу? Сайн сайхан юу вэ гэдэг шиг. Сайхан, сайхан хаварчж байна уу? Тий. Сайн сайхан ихтэй. Тий. За, ерөнхий төсөөлөл цөмөр сонсогчтой би болгоё. Хэд орчин насны бүсгүй вэ? Хизээ гэр бүлтэй олсон бай. Нөхөр нас одоо тий энэ одоо мэрэгчлэр эзэмшээд их юм уу та? Тий хэр удаж байгаа вэ гэдэг ч юм ерөнхий төсөөлөл гэдэг үү? Би болохоор 30 настай. Гурван хүүхэдтэй нөхөртөөгөө амьдраад одоо 14 дэх жил рүүгээ ороо явж байгаа. Тэгээ манай нөхөр энэ уурхачин гэдэг ажлаар мэрэгчлэгийг сонгоод ажиллаад одоо 10 дэх жил рүүгээ орж байгаа. Тийм нэг гэр бүл байна. За, яг уурхачны амьдралаар 10 жил амьдэрсэн залуугийн эхнэр гээл тэгэнгүүт. За, энэ хоор нэг хэлэн болсон багтаа л гэсэн шиг төсөөл автоматар бий болж байна л та. Ялангуяа одоо ингээл тий 14 хоног гэрте байхгүй байж байгаа нь 7 хоног ирдэг юм амьдрал амар байгааг нь ойлгомжтой байна. Хамгийн анх одоо ингээл нөхөр чинь ингээл тий ингээл байнгын одоо ингээд хэсэг хугацаар ингээд хол өйдөг амьдрал чамаг ухтахад ер нь яг ямар байсан бэ чам тэрнээс гурвал яриага эхлэе тий. Тэгээ. За тэр үед олол бит хоёр хойлоо одоо жоохон дөнгөж 20 гарах настай байсан. Тэгэл эхлээл шууд шантарсан. За ерөн боли. Тэ ингэж амьдрна гэж юу байдээ хэвээ. Юу нөгөө залуу улсууд жоохон ч байсан. Тэгээд хойлоо одоо анх эхлээд 28 хоног явдаг байсан. Тэгээд сүүл рүүгээ яг 14 болсон. 28 хоног хэвээ. Үлээ үзнэ гэдэг шиг л айгу хэцүү байсан. Эхний нэг мэгжил бол. Тэгээ яг би тухайн үед оюутан байсан би болохоор. Тэгэл хичээлдээ яваал манай хүн ажилдаа яваал тэгэл явсаар аваал эхлээл хойлоо шууд үлээ ойлголцоол. Одоо тэр үед ч нөгөө одооных шиг ийм 2009 10 онд ч ийм Facebook дөнгөж орж ирэл те. Тэгэл хүн болгоо ингээл камертаа уцсгоо бит хоёр интернет кафед би очиж ярьдаг ч юм уу те. Тиймэрхүү байсан анх эхлэхдээ. Тэгээ манаа нөхөр болохоор айгуу тийм тууштай л да. За нэг юм хэцүү юм болонгууд л боли гэдэг хүн биш байхгүй юу? Тэгэл хойлоо за нэгэнтээ ингээд ийм ажил сонгосон. Хойлоо бит хоёр тэгэхэд жоохон хүүхдтэй байсан та нэг настай, манай охин нэг настай байсан. Тэгэл хойлоо одоо хүүхдтэйгээ төлөө ингээл ямар хол Солонгос явцсан биш гэхэл Солонгостай айгүй харьцуулж ярдэж штэ ойлгохоо. Тэгэл их орондоо байгаа юм чин хойлоо зүгээр гэл намайг айгүй тайдгар болно. Тэгэл хойлоо тэгж явсаар агаал сүулдэ тэгж их үл ойлголцсон багасцсан. Юу нэг амьдралын хэмнэлтэд ороод. Тэгэл явж байгаад 14 хоног болсноос хойш ер нь бол бүр их гайг болсон. Одоо нөгөө хугацааны ортчоор. Эхэндээ ол хэцүү байсан. Тэгээ сүүл рүүгээ нэг 25 наснаас хойш
энэ төр бол айгүй ажгүй үйл ойлголцох асуудал энэ төр ер нь багасад ирсэн. Би одоо яг нөгөө асууй гэж бодож явсан, насаараа бодож явсан асуулт асууж байна. Нөгөө оюу толгойн ажилчид л хэр нэг тийм хар ярианууд яваад байдаг шүү дээ. Ингээл тий тентхийн хүүхнүүд тэгээ явуулдаг юм. Шууд л би одоо ярианаас эхлэв тий. Тэгмэд явуулдаг мавуулдаг гэл тиймэрхүү юм анх ингээл сонсоход чамд ямар санагдчихсан бэ? Яамаа одоо манай нөхөр ч гэсэн бас ингээл яваал тэнчэний амьдрал зохиолчход гэж юм уу? Тиймэрхүү бодол орж ирчихсэн нь. Ер нь одоо ч гэсэн ирэн штэ. Одоо нэг оюу толгой гингүүт л нөгөө нэг чих ингээл сарц гэдэг шиг те. Нэг тийм үг уурхаа чи оюу толгой энэ гэж сонсоол ингээл угаасаа ингээд анхаарал шууд тийш хандна. Тэгээ за нэг тийм нэг гэр бүлээс гадуур мадуурх гээл тингүүч өстө уншиж өгдөг юм баас те нөгөө чин. Тэгээ угаасаа тийм болч тийм. Тэгээл бодон тиймэрхүү юм. Тэгтээ эн чи одоо нөхртөө итгэдэг болохоор одоо яана энэ ийм юм байна гингүүтэл шууд өө яана манай нөхөр яаж байгаа л гэж бодохгүй л дээ. Ер нь нэг иймэрхүү юм байна шүү. Бас эвгүүл юм байна л гээл эмгтэл хүм чин бодно л та. Би тэгээ бас нэг юм би бүр анх айгүй амар хартай байсан байхгүй юу. Тэгэл учир одоо ингэж бодохоор учир зүггүй амар хартна. Ингээл орой нөгөө хүм маань нөхөр маань ингээл орой 6 цагт хараал ороод ирнэ штэ өрөндөө байдаг өрөндөө. Тэнгүүт нь би ингээл нэг 7 молон цаг болчвол ингээл цаанаасаа ингээл уур хүрэл энэ одоо ажилла тарчаа 1 цаг хаавар явд энэ төр гэж боддог заяа. Би бүр тийм амир балай хартаа тийм байсан ер нь тийм худлаа нэх амир би ерөөс тэгдгөө мэдгүй гэж бас худлаа явж болохгүй штэ тийм байсан тийм өмнө нь. Тийм тэгээд бас хүнээсээ шалтгаалж байна л да. Манай нөхөр болохоор угаасаа л тийм асуудал нөгөө гаргаж одоо муугаар ярихад баригдчихж байгаагүй ч гэдэг юм уу те. Тиймэрхүү тийм байгаагүй болохоор тэгээд сүултээ яваа яванда ойлгол угаасаа л зүгээр байгаа хүнийг ингээл яах гал хардаад байдгийг гэж ер нь боддог юм бэ хүн. Тэгээд нөгөө нэг хошин шогдөр гардаг штэ. Чи 8 минутыг юу хийсэн бэ гэдэг бүх цагийг тооцдог. Үгүй би лифтэндээсээ гэсэн чи лифтэн чи хинтэй байсан бэ гэе. Тэр шиг юм бол одоо бас төсөөлтөл байж л тээ. Бүхэл бүтэн цаг гэдэг чинь амжуулахар хугацаа шүү гэх гээд ямар. Тэгэл нөгөө тэнд чин нөгөө дандаа үеийнхаа эрчүүдтэй ажиллана манай үн чинь. Тэгэл залуучууд чин ингээл кафе мафе орно тээ. Тэнд чин ингээ кампт байрлаж байгаа юм чин. Югэл нэг минут тоцохгүй гээл өрөөлөгөөгүй гээл тийм залуу гэж байхгүй шүү дээ ер нь тийм шүү дээ. Тэгэл ер нь ингээд би ингэж бодсон хардалт гэдэг бол ер нь яраалгүй юм байна тий. Хүн хардаал явбал хардаал байна. Ер нь ингээд юу шалтгаан гарч ирэлээ гэдэг юм билээ. Хардаал явбал ингээд өөс юм харагдаал. Тэгэл тэр тусмаа ингээд хоол ажилтдаг хүмүүс бол хардаал явбал хардаал тэрний төгсгөл бол угаасаа л салалт ч юм уу гэр бүлийн тийм хоосон хүндийн харилцаа л болох юм билээ. Хамгийн анх нөхөр чинь 14 оноогоор чамаас хоол явахд яг ямар мэдрэмж төржсэн бэ? Бүр хамгийн анх манай нөхөр яг 14 оног яваагүй маа. Бүр ингээд ойдлохоор биш өөр газар руу яваад. Тэгэхэд нэг 40 онсын маа. Бүр хамгийн анх надаас хоол. Тэ бурхан минь. Тэгэл тэгт чинь бит хоёр одоо дөнгөж 19-той ч гэсэн юм уу 20-той ч гэсэн юм уу тийм л байсан. Тэгэл нөгөө тэнд нь утасны сүлжээ авахгүй заяа. Тэгэл манай нөхөр ингээд Джима байли утсаар ингээ уул руу гарч ярддаг орой болгоо. Тэгэл би чи энд санаал жоохон ч хөөхт байж уйлж мөлэл тэгэл нэг амар тийм драма тоглол нэг тийм 40 он жисэн ах. Тэгэл хамгийн гоё юм нь одоо тэгэл хит чонсон тэгэл эргэж уулзах уулзсан л амар гоё штт. Гол байж байжгаад. Тэр бол гал гарна үү? Тий, тэр бол жинхэнэ гал халуу одоо сансан сэтгэлээ тэртээсээ одоо тийм л уулзалт болно тий. Тэгээд би ингээд боддгэ. Одоо ингээд баян хамт байдаг хүмүүсийг муухай байдаг гэгүүлтэй. Одоо ингээд баян хамт ингээд байдаг хүмүүсээс илүү бид хоёр одоо ингээд хол байж байгаа л уулзахаар илүү ингээд бүр юм өмнөх үерхдэг байсан үешгэ ч юм уу те. Тэгээд тийм үешгэ ингээд дандаа уулзаал хоёлаа ингээд хөтөлцөөр гадуур баян ингээд кино үзэл одоо яг хөө техгүй л байна л да. Өмнө нь бол тэгээд хоолнд ороод нэг болзооны маягтай тэгээл нэг гэртээ ирээл нэг баярын ширээ мөрөөтэй нэг баяр ослын байдалтай дандаа тэгэж гэртээ амардаг амарх хугацаанд тэр нэг арай даваа тоол юм болов гэж боддгэ. Тоорын үед нэг харцсангу нэг нь тайван те нөгөөх нь бас юм ойлгох чадвар өндөртэй хоёр хүн байсан учраас ойлголцоод би нэ ингээ мэдэрсэн байж болохоор те гэтэл одоо нэг бас эцэг төгсгөлгүй хартаа хүмүүс бас байна.
одоо юу гэдгийг зарим нөгөөдөл нь ч бас болдгоо мó яадгийн тий хоолоогоо хүмүүс нь ямар нэгэн байдлаар баригддаг ч юм уу эсвэл ямар нэгэн тийм сэжигтэй үйлдэл аа сэжигтэй үйлдэл гаргаал ингээл нөгөө үнийхээ харыг улам өдөөвөл тий ингээл доктортой байлгаж чадахгүй сэтгэл зүйн дарамтын чичгэлд оруулаад ингээд нэг юм гэр бүлөд докторгүй байгаад байна л та. Тэгээ үүнээс үүдэлтэй яг нэг юм тусдаа бүр яг уурхайчдын одоо юу гэдгийг хувийн амьдрал, секси амьдрал гэдэг ч юм уу тусдаа нэг юм асуудал үүсчихэд байгаа байхгүй юу? Ганцхан гэр бүл тохиолдоагүй нэлээд идэнг гэр бүл тохиолдоод байгаа учраас. Тэгээ энэ хүмүүс үр нэг одоо яг ямар замыг туулж яаж амьдрд юм бэ гэдэг ч юм уу. Эсвэл одоо ингээд би энд итгэхийн тулд бас тэр чинь нэг юм өөрөө нүдэрээ үүд чаддаг ч юм уу очоод нэг байрлалын ажилтдаг ч юм уу тий. Нэг тийм юмний дараа л бас нэг тийл итгэлтэл чинь бас нэг жоохон хөрсөн тавигдаж ч эхлэх штэ. Тэххүүгээр нэг харахуу хоосон юм дотор итгэл ойдлохон ямар ч газар байдгийг ингээл мэдхгүй. Тэгэлт за за хар ухаанда төсөөлөл тий одоо нэг баар нь ч гэл тэндэ байгаад айгүй бол нөгөө эргэтэй эмхтэй өрөөнүүд нэг доороо байгаад амгаад гэдэг ч юм уу тийм бодолтой байдаг бах. Чиний үед яаж тэр итгэлийн хөрсийг харилцаанд тавьж яваа? Тий яг үнэ. Би бас яг л анх битүүр яг тийм байсан байхгүй. Битүүр бүр ингээд салах сарнах дээрээ тулаад бүр тэгж одоо тэгж харилцаа уналтанд орж исэн гэх юм уу? Үгүй зөв олж исэн битүүрт. Тэгээл тэр бол мэдээж угаасаа бас юм хоол зайнаас л болсон л доо. Тэгээд 10 жилийн хугацаа гэдэг чинь бас урт хугацаа тий. Тэгж нэг газар ажиллана гэхэд тэгээд би айгүй тэгэхэд миний буруу айгүй их байсан байхгүй юу? Одоо ингээд манай нөхөр айгүй тайван тийм тууштай намаг ингээл таавар нь байлгадаг яач ч ингээл ашилчсан ингээл буулт өх маягтай тиймэрхүү байдаг. Тэгэхээр би айгуу давардаг байсан бэлээ одоо ингээд бодохоор. Тэгэл ингээл яг сайнны ярьсан шиг ингээл за тэндээ баартаа тий. Тэгэл тэндээ ингээл очиж нөгөө гэрте хон тэгэл тэндээ одоо баг нэг гэрте эндээ нэг гэрте гэдэг шиг. Тэгэл тиймэрхүүл байгаа. Тэгэл өчнөө үеийнхэн залуу хүүхнүүд байгаа. Би тэгэхэд энд хүүхэд гаргаал ингээл гэрте байгаад байдаг. Гэл айгүй хар хи юм бодоол хардна. Тэгэл тэрнээсээ ургуулаад ингээл нөгөө хүнээ үгээр идэнэ л тээ. Аа чил тэгэл жоохон ингээл анхаарал тавихгүй болохоор н за чи намайг тоосонгүй ингээл эдглээ гэл. Тэгэл ер нь тэгдэг байсан. Тэгэл ахаар ингээл ямар ч хүн залхна мэдээж тийм юм бас. Одоо хандлагаас өөрийн тэгээл зүгээр ахт нь ингээ химлээд байгаа шүү дээ тий. Тэгэнгүүт чи ингээл залхаал одоо хайраа битээтэгээ гэл эхлээл харин яг ингээд байж гэн энээрэгэл зураг мургаа явуулаад ингээдэг байсан бол сүулдэд одоо тэхэж болоод за ингээл бүр ингээд залхаж байгаа надаа ингээ мэдэгдээд төгсөх. Тэгэл би за би ингээ болохгүй байна би ингээд нөхрөө ингээ өөрөөсөө түлхээд байгаа юм байна. Ерөөсөө энийг болий гэл эхлээд хүн өөртөө ажиллах хэрэгт. За яг ямар шалтгаанаас ингэж бодоод байгаа гээд бодтоо юм уу? Хийсүр юм бодчоод ингэж байгаа юм уу гэдгээ бодсон байхгүй. Тэгсэн чинь битүүрийн альцанд ерөөсөө тийм бодтоо хардах шалтгаан байхгүйсэн байхгүй. Тэгээд тэгэнгүүтээ за чи ингээ бодтоо биш юм дээр ингээд одоо хажуудхаагаа ингээ зовоох хэрэггүй гэж өөртөө ингээ ажиллаж байгаа байхгүй би. Тэгээ тэр чинь бас зөндөө удаа үргэлжилсэн юм а битүүрийн тийм муухай хайрцаа. А яг тэр үеэр нь ойдлохоор очих тийм надад урилга гарсан байхгүй юу? Сайн ажилласан хүмүүс нь ар гэрээ аваачдаг гээд. Тэгээд ойдлохоор очив. Тэгсэн чинь юу вэ? Юу тэр миний бодоод байсан тэр нөгөө баар маар тийм юм бол яг байх нь байдаг. Гэхдээ миний бодсон шиг биш. Зүгээр л тэнд хүмүүс өглөө 4 цагт ажил босно, 5 цагт босно. Үүрээр бас бол ажилдаа явбал айгүй их ажилтай. Тэгэл тэнд бол жинхэн одоо ажил өрөндөг, одоо буцалдаг гэх юм уу, тийм газар. Юу нэг тэгэл самбагдаал ингээл өөр хүүхэн шуухан эргүүлэх те. Тийм завдал байхгүй. Яг уу тэнд нөгөө 100,000 хүн ажиллаж байгаа тэнд нэг цөөн хідэн тэмэрхүү тохиолдол байж магадгүй л те. Тэгэл тэрнээс олвол хүмүүс нэг ихэнх нь аа ойлгохон бол тийм юм гэлээд тэгт ерөөсөө тийм биш. Тэгэл орой бүхэл бүтэн 12 цагт уурхаад ажилласан хүмүүс нэгдүгээрт тэгээ явж явах одоо чадал байх уу те. Тэгэл орж ирэл зүгээр ингээл усанд ороол одоо спортоор хичээлдэх хүмүүс нэг фитнестэй жоохон дасгал масгал хийгээл тэгэл ерөөсөө унтна. Тэгэл маргааш нь дахиад өөрийнхөө 4 цагт гараал ажилтаа. Тийм газар байна лээ. Тэгээ нүдэрээ очиж үзээд, орон байрыг үзээд, а тэгэхэд тэр нөгөө эрэгтэй эмэгтэй хүмүүс нэм тусдаа бүр юм харуул хамгаалттай хоол юм байр байшинтай амьдардаг. Тэгээл нэг нэгний хараа ороод хэсэл тэгэн гэсэн ойлголт бол байхгүй. Хагас сэрэгжилтийн байдалтай тийм газар байлаа.
Тий. Тэгээд яг өөрийнхөө нүдээр ингээ хараад ханийгаа ингээ ажиллаж байгаа газар матрийг үзэхэр чинь хүн юу н тэгэж хартаж дими бала юм ярих те. Шаал өөр заста миний анчин мундаг ингээл энэ том одоо бүтээн байгуулалт хийж байгаа л газар штэ те. Яг бүтээн байгуулалт гэж хэлэх юм уу юу гэх юм одоо ямар ч байсан л ингээл татвар төлөгч мөлөгч гээл зөндөө олон юутай штэ ойлгооч хэрэгтэй. Тийм том одоо нөө төсөв бүрдүүлэгч газрын ингээд энэ хүцүү хүнд ажлыг ингээд хийж байгаа юм байна. Гэдгийг нүдэрэ харчаар за тэр хэрүүлэн асуудал энэ төр бол бүр огт байхгүй болсон бит хоёрт. Сайн нэг гурлангийнх нь ярьсан яриа нэг жоохон нэг оюутлахойгийн PR шиг юм шиг тийм. Оюутлахыг нэг мөнгө аваад бид гурвыг сурчлаад байгаа юм шиг мөнгө өгөө. Тийм болохоор зэрэг одоо жоохон нэг нарийн яг харилцаа тал руугаа гуруулаад нэг гүнзгийрч яриа гэж бодож байна. Аа сонио асуулт цаа. Нөхөр байхгүй даваа тал гэж байна уу? 14 оны нөхөр байхгүй шүү дээ. Тэр чам даваа тал болж болдгоо ба. Болж исэн түүх байна уу гэдэг чим одоо бусад эмгтээчүүдтэй харьцуулахад чамд ямар даваа тал үүсэж байна? А нөхөр байх уу бас даваа тал бас байгаа байгаа. Мицима. Ер нь ингээ хүн чинь ингээ бас ингээ би бас юм төвчээртэй юм шиг мөрлөө айгу уйдам хаа байхгүй. Тэгэл ингээ нэг янзын юмнаас айгу уйддаг. Тэгэл байхгүйд нь ингээ айгу өөр би одоо ингээ дасгал масгал хийдэг л дээ. Тэнгүүт ингээ байхад нь би өрөөсөө ингээ дасгал масгал хийж чаддгүй байхгүй. Тэгэл өглөөс бол хоол игээл тэгэл хамт нэг нөхртөө хамт амархаар ингээ л нэлрэл жанхураал ингээл байгаал идэг штэ тий. Тэгээ. Гоё бэ. Тэгэл яг ингээл явчихаар наймаар итэхтэй амтрын. Өө өстө гэр орно цэвэрлэл ингээл дасгал масглаа алдахгүй игээл нөгөө дэглэм мэглэмэ барайл. Тэр нь бас даваа тал гэж болно. Тэгээ бас юм өөрийгөө ингээд өөртөө айгуух цаг гаргадаг гэх юм уу? Аа за. Тий. Бид эдэн хүүхдүүдтэйгээ эртхэн хоол молоо хийж идчихэл оройн ингээл нэг ном зомоо унших цаг мага гарна. Аа нөхрийг багт бол ингээл хойлоо ингээл орой алийн орой хоол идэх ч юм уу нэг жоохон ингээд ийм дэглэм жоохон алдагдаад идэх байхгүй юу. Тэгэхээр байхгүй үед нь өөртөө ингээд жоохон илүү их цаг гаргадаг гэх юм уу? Тийм. Тэрнээс өөр даваа тал байхгүй юм уу? Миний юу ярьж байгааг ойлгож байна уу гэдэг. А нөө аситикс. Бага. Тэгээ нөгөө энэ тентхийн нөгөө нэг юм хомч хаалттай биш байхад айгуу чөлөөтэй орж гарна шүү дээ. Ингээ хүүхдүүдээ ингээл эмээ өвөт нь үлдээчихэл найз мазэнтэй очиж хонж монон тэгээл гарч ирэхэд олчлуутай асуудалгүй тий. Тэр бас даваа тал шүү дээ ялцчихв. Нөхрийн зүгээс чамайг хардчихсэн тийм тохиолдол ч юм уу байна уу тий. Одоо мэдгүй бид нар ингээ нэг талаас хараад байгаа байхгүй юу. Нөхөр тэнд байгаа ихнэрөө л ичээд овчих юм гэсэн үгс. А гэтэл нөгөө талаас харангуй тэр хүн дэж ингээ ажиллая гэж хөрх юм даа гэрээ санаал байдаг. Ихнэр нь хүүхдүүдээ өөр хүнд үлдээчихээ шавуудаа яваад шүү дээ ер нь бол. Тэрийг Ти яг хардчихсан тохиолдол айгүй цөөхөн манай нөхөр. За за. Ти манай нөхөр ер нь их тийм харна баг яг хардчихсан л та. Тэгэл ингээл эхний жилүүдэд би бол дандаа нэлэх хөвгттэй. Тэгэл ингээл өөртөө жоохон анхаарал муу тавьдаг ч юм уу. Тэгэл нөгөө хүүхдүүдийн анхаарал ингээл байж хаар нэг тийм хардах шалтгаан гардгүй юм шиг. Тэгэл би сүүлийн жилүүдэд айгүй ингээл нөгөө гурав төрснийгчлэх өөртөө анхаарал ер нь ингээ өөртөө их цаг гарга өөрийгөө их хөгжүүлэх болсон л та тэгэнгүүт чи манай нөхөр яг ингээ хардаж муухайгаар хэлэхгүй ч гэсэн за би ч одоо ийм хөөрхөн их нэрээ орчихвол ингээл яваад ах юм болж гинөө болохгүй байх өнтер гэж яхаа үг хаяастай тэгэл за нэг тиймэрхүү хандлага сүүлийн үед их гарсан намайг өөртөө их анхаардаг болсноос хойш тий тэрнээс өмнө нэг тийм нэг тийм их хардаа тийм ойлголцохгүйсэн байхгүй. Одоо нэгэн л секс подкаст юм чинь те секс ярихгүй бол болохгүй. Одоо голгож оръё гол сэдврүүгээ. Одоо ингээл 14 хоног уулзахгүй байж гал 7 хоног бол хараг алан нэц. Ирэнгүй шууд мэ хופца тайлан нэц. Үүнд л үүнд л. Тий би тааш чи айгу тийм юу байсан л тест шин саргаг юмд айгу дуртай янз янз юм туршиж үзтдик. Тэгэл нөгөө ирж очдөг болсноос хойш бүр тэр нь нэмэгдсэн ер нь. Тэгэл нөгөө шөнийн одоо өдрийн ээлжинд гарч агаад орой ирэхээр чин дандаа шөн ирнэ. 11 цаг маг 12 цаг магт.
Тэнгүү чи би ч нэг нэг хүүхдүүдтэй онтолцсон тэгэл бэлтгэлтэй байж байгаа юм чи нэг ширээ мэрээ цэстэг бол засаал ормор цэстэг бол засаал тэгэл янз янзын нэг өмсгөл зүсгэлээ зүүцэн тэгэл хүлээсэл байж байгаа юм чи тэгэл хоёлаа яах вэ нэг сансан хоёр биений сансан хүмүүс чи тэгэл ууж идэг бишгэл эхний өдөр бол угаасаа тэгэн тэгэл маргааш нэг өдрөөсөө сайхан амарч байгаа л ер нь тэгэл нэг юм айго одоо секс тор гэдэг шиг л тэгэл янз янз юм хийж аваад тэгэл явдаг шүү дээ. Аа. Нэг бодлон гоё юм те ингээл хийхгүй хураач хураач гал 7 хоног ч юм ба хийм гэж боддоо. Жишээ айгу амир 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 юм бодсон шүү би саяа. Юу нэл тийм тийм тэгэл өдөр нь одоо өдөр ирсэн тохиолдолд нь олвол хүүхдүүдээ эхчэндээ орхидог ч юм уу, эмээгүүд нь орхидог ч юм уу тэгэл бас хүлээж аавна. Тэгээд хамгийн сүүл бит хоёр бас эргэтэн орой ирсэн. Тэгээд хоёул ерөөсө гэртээ уулзахгүй гэдэг бит хоёр нэг ресторан дуулзаад. Тэгээд тэгэл тэгтэн би бас ингэж яг стил имиж өөрчилцсэн гэж очноо. Тэгээд тэгэл хоёлаа яг болцоол юунтай хаал молонд орж явахтаа ингээд ойр зур юм ингээд ярьж байгаа ч тэнд чинь багыг ингээд нүдэрээ идчих явж байгаа юм чи хоёлаа. Тэгэл тэгэл хоёул ерөөсө гэртээ арихгүй ерөөсө буудалд орыг л. Тэгэл буудалд орчвол манай хүүхдээ одоохондоо жоохон л доо багна. Тэгэл хоёлаа за за арихгүй л болохгүй нэ гэл шөнийн 2 цагт буудлаасаа гаргалт таарчих. Тэгэл гэртээ ээжиж хоёлаа гэрээсээ өөр газар олцгийг л тийм тийм тохиолдол бас байдаг. Ер нь тэгэл аль болох шинэлэг яг тийм ирсэн өдөр нь бол бүр их тийм спешиал ухчихыг айгу хичээдгээ би. Тэг. Яг энэ дэр бас нэмээд бас нэг юм хэлчмээрээ. Сая яг манай уурхагчны хүмүүс хэлсэн шиг тийм ингээ нөгөө хүүхдүүдээсээ зугатаж хүмүүс бас буудлаар орж болдгийн шүү гэдэг. Ташин хэлмээрэн тэгхгүй бол нэг юм буудлаар ордог гэдэг үзэгдлийг манайх нэг юм заавал өөр тийм нэг юм буруу зүйл ашиглах гал үзэл үсэр таалт наалдаа л яа л да. Шүнийн төлөө аваад ирвэл яа. Хүүхдүүдээсээ болтаа л айгүй яжсан ч болохгүй шүү та нараа. Ийм бас тохиол байдгийн шүү хүмүүсээ. Тэгээ ер нь бол хосоод бас энэ тент гой гой буудал модлыг авч үзчих хэрэгтэй шүү дээ. Яагаа болохгүй гэж тийм шүү. За би нэг юм хариултын асуултынхаа хариултыг нэг гүс тахгүй байсаад байна. Төрөний нэг юм нөхөр байхгүйд нэг юу болдог байл гээд асуулаад байгаа шүү дээ. Одоо ингээд чамаг залуучууд эргүүллээ тий. Ингээл магадгүй чамд чи ямагдгүй хийж байгаагүй ч гэсэн нэг тийм сэтэл төржсэн болоо. Окей, нөхөр байхгүй юм чинь. Унтахгүй ч гэсэн зүгээр сэрхнээд үзэхэд яах вэ гэдэг ч юм уу. Тийм хүү зүйл тохиолдож ирсэн 10 жилийн хугацаанд огт байхгүй гэж итгэхгүй шүү. Аа шууд нэг юм олж хэл. Хурдан бодож байгаа хэл гэж. Яшиг шүү. Тийм юм байгаа байгаа. Ер нь зөндөө байгаа. Би тэгээл ингээл гадуур ингээл явхаар угаасаа ингээд юм хүний нүдэнд өртдөг юм шиг байгаа. Тэгэл би анх ингээл машингүй байхад ингээл хатуусны бодол төр зогсож явахт ингээл машин ир зогсоол гэдэгс байгаа. Хайчгай мачгай ингээл хөргийн мөргийн шиг гэдэг юм уу. Тэгэл би тиймэрхүү хүмүүс одоо тиймэрхүү хандлагад би бүр ингээд дасцсан ч гэх юм уу. Надад нэг тийм амар цочирдсан мэтэр санагдгоо тэгэл өнгөрөөчдөг. Тэгэл энэ тентхийн ингээл хамт ажилладаг, хамт сурдаг залуучууд энэ төр гэл бас ингээл эргүүлэн тэгэл таньдаг мэддэг хүмүүс нөхөр нь хаал байдаг ч гэж боддом уу. Эсвэл зүгээр юу ч боддог юм уу? Нэг тиймэрхүү хүмүүс байна. Тэгэл чат мат ирэн тэгэл чаталч матлжсэн бол тохиолдол байгаа. Яг ингээл уулзаал ингээл уулзаал явахгүй ч гэсэн. Тэгэл нэг нөхртөгөө одоо харилцаа өндөрцөн муудцсан одоо бараг салах дээр тулцсан юм үедээ бол чатлаад чатаар айгүй харьцдаг байсан мэйсэн тийм үе юм надад бол байгаа. За яг энэ шиг ч асуудал нөхөрчөн байвал яг одоо хийгээгүй ямар нэгэн секси харилцаанд ороогүй тотны харилцаанд ороогүй ихтэй би зүгээр л чаталдаг. Эсвэл би зүгээр л Эсвэл санс тэтгэлээ хуваалцах хүртэл гэдэг ч юм уу. Чамаас өөр юм хтэт ямар нэгэн байдлаар секс биш мөртлөө өөр нэгэн контакттай байвал чам тэр яаж тусах вэ? Тийм юм байсан. Аа за. Тэгээд надаа тий, надаа бүр амар хүнд тусчихсан байхгүй юу? Аа. Тэгээд тэр одоо нөгөө битэрийн салах дээрээ тулсан шалтгаан чинь тэр байхгүй юу? Аа. Тэгээд бит хоёр бүр амар модалцал би одоо ингээл уурлаад айгу төрөнгөө зан гаргасан л да ер нь чиглээ тэглээгээл тэгэхэд бол би тэгээ сүултэнд бодоход тэр олон их
яагаад тэгэж муухай ажилласан бол одоо бол гайхчлаа яагаад тэгж болохгүй гэж те зүгээр одоо чатны найз ч юм уу те заавал ингээл секс ярихгүй за ярьдаг байсан ч одоо туршлага судлах ч юм уу те чи бол одоо нөхөртэйгээ байсан бол ийм харилцаатай байсан бол энийг яах вэ гэдэг юм нэг тийм бит хоёрт ашигтай юм байж болно шүү дээ те вау тийм юм яагаад байж болохгүй гэж тэгтээ ингээд баян өдршингүү тэрнтэйгээ ингээд бичээл ингээд ивэл бас үгүй л дээ мэдээж тас харин л доо яах вэ ингээд надтай муудцаг тийм харилцахгүй байсан үе юм үедээ бол яагаад тэгж болохгүй гэж би яа тэгж бодсон тэр үе чи хараа хамгийн эгцэгтэй үе юм шүү яг ингээд муудцсан байх чинь яг ингээд муудцаа харилцсан эвгүй болсон байхад нэг хүүхэн ингээд гарч ирэл та гэж бичсэн чинь цаас битгаар угаасан муудсан байгаа эвлэрхгүй гэж бодлоо бан гэл ячвал яах вэ а яг бүр ингээл хойлоо бүр ингээд тгий гэсэн тийм харилцаа бол угаасаа зөвшөөрөхгүй шүү дээ яг хөө миний ярьж байгаа юм болохоор би болохоор нэг залуутай ингээд зүгээр ярилцдаг байсан байхгүй юу тэгээд тэрнээс бол хойлоо уулзъя ингээд уулзъя учрыг хамтрын секс тгийж ярихгүй зүгээр ингээд би сайн гэсэн би ингээд нөхртөө ингээд чанцаан тэр надаа ингээд чанцаан гэлтэнгүүд нөгөөх нь угаасаа л эрэгтэй хүмүүс яг ингээд тэгдэг гэдэг ч юм уу тийм их харилцаасаа байхгүй яа тэрэн шиг бол зөвшөөрнаагүй тэрнээс биш мана би одоо эхнэртэйгээ харьцах байгаа чамтай ингээд хий гэсэн харьцаг бол угаасаа зөвшөөрөхгүй шүү дээ өмнө бас одоо бит хоёр яг энэ сэдвээр ярилцахад хоёр ч хүнтэй ярилц учдсан байхгүй нэг нь бол шууд одоо эхнэр нь татгалзаж байна уучлаарай тий одоо нөгөө яриага болио гэсэн нэг тийм коммент хэлжсэн. Нөгөө нь болохоор зэрэг одоо бүрэн гүйцэд одоо ярьж чадахгүй байгаа тэр яриа цацагдаагүй байхгүй. Тэгээ бит хоёр яг одоо чамтай ярих та яг асууж бодож ирсэн. Ингээл нэвтрүүлгүүдээр ч гараал тээ янз бүрийн кинондэр ч гэл гараал ингээл хоёр талд ингээл амьдралтай хүмүүс яваад байдаг. Тэгээ цалин мөнгөж яасан ч хүрдээ ингээс нэг хүмүүс нэг юм яадаг шүү дээ одоо. Хоёр амьдралыг аваа явуучаад хүрлцүү цалин өгд юм шиг байгаа. Одоо ойтлахаа би сайн мэдэхгүй л та цалин гээд Тийм тэнгүүд одоо нөгөө нэг мөнгнөөс нь болоод хоёр талд нь хоёул ихнэрүүд нь хөлийн төшөөрсөн амьдрал байдаг гэнэлтэй одоо энэ групп дотор өрнж байгаа яриаг үзэнгүүт уурхаштын ихнэрүүд гэсэн тустай групп байд юм байна. Тэр дотор өрнж байгаа яриаг үзэнгүүт ингээд бүр аль хэдийнэ хоорондоо эвлэрцгээдсэн те ингээд би нэ мэддэг болцсон. За чи баг хөгшөө одоо нэг тэрийг хийчихв. Би нэг ихээр нь тэрийг хийчих гэдэг чинь тийм тийм амьдрал байдаг гэнэлтэй аль биес нэг нөхөр болоог өмөртлөө үүргээ хуваарлаад тавцгаацсан. Тим амьдрал чиний төсөөлөгдөж гинөө. Нөхөр чинь хизээ хэрэний за муу одоо төтөдөө тэ. Гэтэ нэг тийм ярьсан орж ирээд ханаа ингээ ингээ гэвэл одоо яах вэ? Тий, тийм юм угаасаа зөвшөөрөхгүй л тэ. Тий. Яах вэ? Ил талд тийм янз янз юм байдаг л ах. А бит хоёрын хувьд болохоор арай өөр харилцаатай гэх юм уу? Бүөр ингээ бит хоёр ч юм болвол ингээ хар нэлхаасаа гэдэг шиг 10 жилийнхаа ширээнээс гараал хойлоо ингээл амьдралын ингээл бүхэл жаргал зовлон кам туулаад өдийн хүртэл ингээл 14-5 жил амьдарч байгаа. Тэгээд яг амьдралд нөгөө ам гарч болохгүй тааж мэдхгүй гэдэг штеп. Гинт ингээл тийм эмхтэй гээл тэгвэл би угаасаа өөрийгөө хүлэн зөвшөөрөхгүй гэдэгтээ бол 100% итгэлтэй байгаа. Байна. Тийм юм бол хүлэн зөвшөөрөхгүй аа бас нөхрөөгөө тэхгүй гэдэгт бас 100% итгэлтэй байгаа. Тэгээд яагаад итгэлтэй байгаа би бол ингэж одоо хүнд юу нэг итгэх итгэхгүй гэсэн ингээд хоёр сонголт байна. Арай ингээд илүү одоо зовлон ингээд шууд нүүрэн дээр тулж ирээгүй байхад нь яагаад ингээд сайн дураараа өөрийгөө зовоогоол тэр хүнд итгэхгүй байгаад ах ёстой гэж те. Тэгээд би бол итгэхийг сонгосон нөхөртөө. Тэгээл итгэж байгаа. Тэгээ манай нөхөрт болвол мэдгүй битээж нэг одоо тайлбарлаж чадахгүй юм л та тэр юугаа. Ягаад юм итгэлтэй байгаагаа. Тийм айгүй сайн мэдэрдэг гэдэг юм уу? Тийм харилцаатай бит хоёр тийм бүр ийм одоо дотн одоо зүгээр юм ихнэн нөхөр байдаг штэ тий. Нэг зүгээр сайхан мөртлөө нэг тийм мэдэрдэггүй юм шиг өөртөө бит хоёр бол бүр ингээд нэг нэгнийхээ бодож байгаа бодлыг хэлэх гэж байгаа үгэн одоо нэг юм хүнтэй ингээд ярингууд нөгөө хүнийхээ талаар юу гэж бодож байгааг нь мэдэрдэг байхгүй тэгэл хоёлаа доогж бодож байвал ингээд мэдрэгдээл амар хүндэлч нөгөө хүнээ бодож байвал бас ингээд мэдрэгдээл тийм мэдрэмж үүдэг юм аа тийм болохоор тиймэрхүү юм хийхгүй байх гэдэгт нь л айгүй итгэдэг шүү дээ би
бүр танаа нөхөр татаарчлаа. Бид хоёр ингэ чамаг унгаах гад унгаах гад унгаач чадсангүй яа. Ямар аймар юм бэ? Нөгөө түрүүн би яг чамаг ярьж байхад ингэ бодсоохгүй нөхөр нь хол байдаг гэд хүмүүс яадаг байж магадгүй гэд тэгж боддог байж магадгүй гэд тэгж айгүйх нэр залуучууд эргүүлдэг бах тийм нөхөр нь угаасаа л 2-7 хоног байхгүй юм чи яа дэ нэг чи одоо ганц уулзчихад надтай яачаад байгаа юм чи юм уу? Намайг заримдаа сингл болохоор тэгэддэг байхгүй чи. Угаас найз залуу мэж нэг ганц уулзчихаар бараг яач таамаадчихсан юм амар сонио яриад явагддаг. Тэг тиймэрхүү юм бол байдаг байдгийн хэлэн байна л да тий. Тий. Ер нь бол тийм байдаг. Айгүй их байсан. Одоо намайг оюутан байхад тэгэл дөнгөж ажлын гараан дээр гарсан үед мөд бол айгүй их байсан. Одоо яг хайрцангуй 3 хүүхэдтэй ингээд жоохон ингээд гэр бүл тогтцсон байж тээ тий. Энэ үед бол гайгүй. Одоо ер нь тиймэрхүү юм баг. Тэгэж одоо нөгөө ажил төрөлтөө явахгүй байгаа учраас аа яг ингээл 24 5-тай яг тэр үед бол айгүй их байсан таних танихгүй хүмүүс. Тэгээ яг ингээд жоохон илэг барих маягтай ч юм уу ер нь бол байдаг. Тиймэрхүү хандлага. За 20-аас эхлээд ийм амьдралаар ингээд амьдраад эхэлчлээ тий. Одоо ингээд 10 жил ийм амьдралаар амьдарч ин гэж байна. Цаашдаа юу тоор амьдралаа яг яаж хардаг вэ? Ийм амьдралаар амьдсаар агаад төвтэй гараад суух юм уу? Эсвэл одоо тэгээд юрн яан гэсэн төлөвлөгөөтэй байна. Ийм холын харилцаа нь баг окей болчихо. Үгүй үгүй. Одоо битээр бол одоо ерөнхийдөө бол болцсон гэж бодож байгаа. Тэгээд нэг зориг тавьсан байсан. Манай нөхөр айгүй зоригтой үнэнчлээ. Тэгээд одоо нэг жил ажиллаад болох юм энэ ажиллаа. Тэгээд тийм л юутайгаа тэрнээс бол тэтгэр мэтгэрт гартлаа бол яах вэ? Битээр яах нөгөө залуудаа урсгаагүй хөлс хөксрөөд нулимс болдог юм болдог гэдэг тийм үг байдаг шээ. Тэгэл тэр шиг одоо хөлсөө ол урсгаад хоол зайны хөлсийг урсгаад болцсон л гэж бодож байгаа тий. За нэг өөр хөлс урсгалтыг асууя. Энэ одоо харилцаага ингэж бат бөх авч явж байгаа бас нэг чухал зүйл нь холын харилцааны секс хэрхэн зохицуулдаг вэ? Тэр үед яаж хийсэ гаргадаг вэ? Айгуу хол эмэгтэйч удаас бодчихж магадгүй те би ингээл нөхрөө сексэр тутамааргүй байна. Хол байгаа ч гэсэн тийм үед ингээд ямар арга хэрэглэх вэ гэж айгуул дотгоо яг бодоод энэ хоёрыг хасахгүй юм бол гэж магадгүй бах. Одоо шууд чамаас яаж юм галзуу халуун байгаад байна. Би тэр аль зүгээр тэгэл фон сексиг бол гашраа мэрэгчлэлтэн болцсон юу юм. Яа. Тэ тэгэл хойлоо ингээл за очиол нэг 5 хоног тэгэл за хайраа болохоо альч шүү гэл. Тэгэл би ч одоо баг ингээл онтлооныхаа өрөө мөрөөд юм студ шиг юмтай. За тэгэл сүултээ ингээл манай нөхөр юм айгуу гоё юм өсгөөтэй гутлан дуртай байхгүй. Тэгэл бүр амар гоё юм өсгөөтэй гутлан дуртай. Нарийнхаа өсгөөтэй энэ төр гэл те. Тэгэл надад тийм одоо гутлны одоо асар их цовлуулга байна. Тэгэл айгуу гоё юм дотор хувцанд айгуу дуртай. Манай нөхөр тэгэл би нөгөөдөө чи ингээл яаж азар нь цовлуулж байгаа л ингээл гэрэлтүүлэг энтрээ тавьж аваад хүүхдүүдээ онцолчаал зурга авнаа. Тэгэл манай нөхрийн утсан дээр нь ингээл миний ингээл альбом байдаг те. Хонгор гэл бичсэн ингээл тэгэл миний зургууд бол тэгэл яаж битээр одоо утсан авт бол одоо боо юм болно. Тэгэл ерөөсөө утсан дээр л амтрал явна. Тэгээд бас нэг юм бас давуу тал хэлэх юм бол мессежээр ингээд хойлоо ингээд секс ярахаар айгүй юм нээлттэй ярина хойлоо. Зүгээр ингээд нүүр тула ярдгаас илүү детальчилж те ингээд айгүй нээлттэй ярина. Тэр нь бас ингээд харилцаа юм халуун байхтай айгүй нөлөөлсөн юм байна та гэж би бодож байгаа. Тэгэл айгүй мессежээр юм чинь битээр ингээд одоо яг тухайн үед ингээд зүрх бүлгэлцсэн үед ингээд ирээ цэргүүл ярина штэ хоорондоо. Тэгэл тэр мэрч айгүй бас их харилцаа ингээд халуунаараа байхдаас нэмэртэй. Одоо жишээ нь одоо тийм ярьж олж байна болохгүй наа ингээл битээр би ингээл сүулдэ нөхрийгөө ингээл одоо өдөөхгүй те бүр ингээл улам ингээл зүрхийн боловсруулах гэж гэдэм. Яг ингээл хойлоо секс ярьж явах үедээ ингээл групп сексийн тухай ярьдаг ч юм уу те. Битээр одоохондоо хийх одоо тийм хийгээгүй л те хийсэн тийм хийч гэж яриагүй л те яг бодит амьдрал дээр яг ингээл секси үед нөгөө одоо фан секси үед яг тийм мэрдэг ч юм уу те тэгж мэгж одоо ингэж жоохон ирээ цэргүү байж чадсанаар одоо тэр нь илүү их харилцаанд бас их нөлөөлөд өгд юм шиг санагдсан. За оюутлахаа тэр секс хийж яв.
хариулахгүй ажиллах уу? Бага дутаа журам мөр мэдэрчих байх тий. Аялалгыг. За үгүй хөөе на. Тэр тий. А тий ч гэж бас хэлээгүй шүү дээ тий. Хүний л амьдрал шүү дээ. Тий бүр гэл айлсахгүй. Тий. Ер нь бол тий секс хийгээгүй газар бол байхгүй. Аа, онгоцны бодол дээр үл хийсэн биз дээ нөөд яг. Нөхөр ирлээ, нөхрийг өдөж өглөө гяс. Чака чака. Наал битээрт хийж үзээгүү одоо газар гэж одоо байхгүй байна. Тэгсэн мөртлөө яг ойлгоод бол хийсэн ч гэж хэлэхгүй. Гой. Ойлгохын захир сонсож явах үдээ. Сайн байна уу? Бандаа подкастыг дэмжээрэй. Сайн мэнэ эрэнэ. Үнэн, үнэн гэж хинч батлахгүй тий. За за би бол амар яалаа шүү. Ивлээ одоо нөгөө нэг холын цэний харилцаа гэдэг нь бас амар юм. Одоо хүмүүс хөвчлэн ёо, бас агүй хэцүү байдаг юм байна гэдэг л тийж ярьдаг шүү тий. Энэ юм ихтэй яранаас болохоор зөв би бараг давуу тал юм уу гэж хараад байна л та. Тэгээд нөгөө хүлээхийн жагал гэдэг нь үний юм бэ нүү? Энэ үний утгыг одоо л ойлгоо тийм нүү гэдэг. Дуу байдаг шүү. Хүлээхийн жагал гэдэг худлаа юм хайрт мэд гэдсэн. Чиний үед бидтэй бараг үний юм шүү. Хүлээхийн жагал гэдэг үний юм хайрт мэд л болсон юм шүү тий. Тэр нөгөө юм цаг үйлчлэл байгаадах шиг байна. Одоо ингээд юм өмнө нь их залуу амгалан байхтай энэ төр бол айгүй хэцүү зовлонтой юм шиг санагддаг байсан. Одоо сүүл рүү ингээд хойлоо удаан амьдраад ирэхээр бараг л одоо давуу тал нь их арай их. Тий. Суул тал нь арай багасаад байгаа. Мэдээ суул тал зөндөө тоочд зовлон тоочвол барагдахгүй шүү дээ. Тоочил тоо. Ярьсна хэрэгэл л тоо тий. Яг хоо зовлон тоочиг ивэл ингээд юм нойрны асуудал энэ төрөөс жоохон хэцүү болно. Одоо нөхөргүүгээр одоо ганцаараа унтах тий. Хүүхдтэйгээ ойлгох наа унтах энэ төр бол аюу хэцүү. Тэр бол зовлонтой. Жирэмсэн байх үед бас хэцүү. Тийм байна. Тэгээд би одоо байхгүйд нь айгүй их дасгал масгал хийгээл нэрээ өөртөө их өөрчлөлт гаргаад ирэхээр бас ингээ явцсан хагарын заастай сайхан яанда өөрийгөө тэгж хөгжүүлэндээ энэ гэж бодохоор хайрцан гой гайгүй. Аа. Тэгээ эргэт нь айгүй сайхан сууж ахна штэ тий ухтаж аваад. Тэр мэрийгээ бодохоор айгүй тийм гайгүй. Юу 20 цэрийн асуудлын хөдөөр нутгийн зам ам нэгчүүл 14 7 олоо битээр асуудалгүй нэг 20-наас хойш нэг жоохон хугацаа нурцаа тэр бас жоохон асуудал болоод байна. Аа. Сонсож байгаа хүмүүсээ мэддэг хүмүүс нь. Тийм тийм. Би сая тэг яалцчихгүй нэг ээл цөлдөж чадахгүй нэг 40 хоног 50 хоног бараг байц юм шиг л ш, тий. Тэр хооронд л баларч ийна гэж залуучууд бичээдсэн. Тий 40 хончаад ирсэн. Үгүй ингүүл яана. Ингүүл янач яах вэ? Чи ингээл амар эргэтэн ингээл гоё ухтаж авч магаал ингээл яг бэлтгэлтэй гоё ингээл байж идэг гэдэг дэг штэ тий. Тэгсэн чинь нөхөрч чамд сүрприз зориул хүрчсэн чи ингээл чи ингээл яг нөгөө тий үсээр нэрээ авалцчих юм уу тий ингээл яг нөгөө зэрэн дээр тий мэдэнгтэй нэг тий зэрэг тавьсан байж байгаа тохиолдол мохиолдол одоо байж гээсэн үү чамд нэм сүрприз зориулж ирсэн тохиолдол ч юм уу тий байгаа юу? Бага бага. За. Бага. Би яг ингээл манай нөхөр надад хэлэхгүй ирчихсэн нэг хоёр тохиолдол байгаа. Шалгалт юм уу тэр одоо юу юм бэ ямар гэж. Гэтэ би нэг шалгалтанд нь унаагүй. Тийм. Амар улаан цагаан нэг бол секси дотор хувцастаа сууж байгааг үзсэн бас айтайхан л тайжсан баг. Алтаг хоёр гар юм байна л да хоёр аа. Хүш одоо нөхөрч ингээд чамайг ингээд подкастт орсон дараа сонсоод за гэл яана гайгүй юу. Зүгээр шүү дээ манай нөхөр бол тэгэл намайг ер нь хүссэн юм аярал хүссэн юм хийгээл хүссэн юм өмсөл байжээл гэл тэгэл хараад намайг хараад байсаа л хийж. Тэгэхээр яна ажлын газрын залуучууд тэр юуг нь асах хонгороогоо үзүүлээ гэж бид яа. Багш шүү дээ юу яа даа. Гэж гохтаа байна тийм. Юу яа ичээл. Бүгд ойлгох юм бүгд хонгороод болцсахгүй тийм. Эхнэрүүд бүгд зургаа явуулдаг алцаа. Тийм. Ер нь бол тийм болох хэрэгтэй шүү дээ. Яагаад тэгээл ингээл хүлээж байгаа ч хэлэхгүй, хүсэж байгаа ч хэлэхгүй ингээл байгаад ахар ч бас цаад хүн нь тэгэл юу ч бодож байгаа юм блэ тэгэл жинхэнэ хардах ч юм уу тийм их юм гарна шүү дээ. Нөгөө би холын зайны юг хязгаарч
тэг зөвшөөрөхгүй гэдэг хүн баггүй. Манайхыг сонссон сар мэдж байгаа хэрэг тэ. Хэстэй хотлаа мотлаа хэстэй хэзэж өгөөм үг гэсэн чинь нэг бодлоо сайн ингэ сонссон чинь айгу атайхан санагдчихлаа. Өдөр тутмын хөрүүл мөрүүл юм ер нь ингэ багсах юм байна гэж бодлоо нэг юм явган хөрүүл мөрүүл тэ. Чи ая тав угаасангүй юу гэдэг одоо чи шал угаасан гэж хөрүүл байхгүй. Угаасаал нэг 7 оноо явчих юм чинь зүгээр атайхан байлгаж байгаа л явуулъя. Тэг юм 7 байвал зүгээр юм байна. Надад тийг санагдлаа. 7-14 биш 14 арай холдоод байна. Тэгээ бүр чи бүгэ ажил болохгүй таахгүй 14 хоног таа. Удахгүй юу 14 болох юм гисэн. Аа за за за. Тий. Тэгвэл бас дайжгүй юм байна. Яг тэр явган хөрүүлгүү гэдэг бас үнэ. Явган хөрүүл бол хамаагүй баг. Инглиш чи тэглээ инглиш гэхгүй. Тийм байхгүй. Эсвэл нэг амарч байгаа хугацаанд нь сайхан байлгаж байгаа л явуулъя гэж бодно хүн. Тэгэх юм байна л да. Тэгтэл амар төвчээртэй юм байна гэж миний хувьд бол бодмоор юм эдээ ингээл 14 хоногийн хугацаанд 28 хоног ингээл байхгүй байлаа гэхэд амьдрал янз бүрийн болж байгаа шүү дээ. Тэгээ тэр үед ингээл чи ингээ ганцаараа тэгээ гэр бүлтэй хүмүүс бол ингээл хүүхдтэй харддаг ч юм уу хүүхд нь өвддөг ч юм уу ингээл яг тэр үед ингээл ганцаараа нөхөр нь ингээл байхгүй тэгээл нэг 7 хоног ирж байчаал тэгээ ингээл нэг юм амралтын байдалтай байжаал буцаал нөгөө ажил руу гарах ингээд нэг яг би өөр дээр яах юм бол би айн бухимдаж өгөх юм байна. Ингээд ганцаараа хамаг юм аа хийгээд байгаа шиг нөгөө талаараа мэдээж мөнгөө бодох хэрэгтэй л дээ тий. Ингээд ажил хийхгүй бол бас болохгүй. Гэхдээл гэтэл л чөө тий би ажилда байлмар байгаа байхгүй яа. Тэгээ тий тэнцэр ер нь байлаад гэр бүлэр нь тэгж байлах боломж байдгүй мүү? Одоо яах вэ? Чи тэнд бол гэр бүлэр байлах боломж одоохондоо байхгүй. Яг яванда хичээн төлөвлөлт мөлөлт нь юу болж байгаа мэдэхгүй. Тэнд бол тийм кампмент байхгүй. Тэгээ яг өнөө тэр нөгөө хүүхэд өвдөхөд л ер нь айгүй хэцүү л байдаг л та. Хамгийн хэцүү юм. Би чинь 3 хүүхэд, бит 2 чинь 3 хүүхэдтэй. Тэгээл хүүхдүүд маань өвдөн, ханаад шуухнаа хүрэн тэгэнгүүт яг ганцаараа эмнэлэг эмнэлэг явах. Жирэмсний үед ганцаараа байх энэ төр бол бас хэцүү. Тэр бол ялцчихгүй хэцүү. Тэгээ яг гоо Монголын нөхцөлт чинь ингээл цалин хідүүлээ, хэрэглээний одоо зардал хэрвүүлээ. Тэгээл боломж болцоогоороо л энэ чинь айл гайгүй гэсэнд нь л ажиллаж байгаа юм чинь. Ахиад нэг асуулт байна. А 7 хоногоос одоо урт хугацаагаар хамтдаа байж гисэн үү? Одоо 7 хоноос ирээл. Аха. Тим үед хэрүүл хэрэг авах уу? Тэгээ хугацаа нь олцсон яв яв гэдэг шиг үү? Тийм. Тийм. Яа гарна гарна гарахгүй энэ зүг үгүй шүү дээ. Гарна шүү дээ. Би тэгээл нөгөө 7 хоноос уртаар би та хоёр сар энэ төр зуны сар 100 болохоор амралтаа авчин. Тэгээл нэг сар энэ төр хамт байдаг 100 бол үлч бас байна л да. Яг нэг амралтын хугацаагаа харж байгаа л хоёлаа амрах өдөртөө нэмэл 14-өөс нэг 20 мөр төрж мөрсний дараа нөгөө аавын хоног моногоо авал манай хүн бас удана л да сармар болно. Гэхдээ ингэж бодож та одоо ингээл өглөө гараад явбал орой нэг хараг өрөөгөр ирээл тэ. Тэгээл нэг хагасаа өдөр нэг хагасаа амархан амраал бүтэн сайнтай ганц өдөр амраал баг тийм байснаас ингээл бүтэн 7 хоногоор бүтэн 14 хоногоор энэ төр хамт байхаар айгүй гоё юурын тэр нь бас зүгээр яг олон хоног байхгүй жаад 7 хоног хамт байна гэсэн үг шүү дээ. Өдөр тутам нөгөө ажилдаа явдаг биш. Бас тийм. Нөгөө нэг би анх айгүй буруу сэтгэлгээтэй байсаахгүй. Тэг их миний төрөний асуулт ч гэсэн тий. Шууд нөгөө хүнтэй явж гэсэн үг л асууж байгаа сте. Тэр яг нөгөө миний амьдралд нэг тохиолдож байгаа. Одоо миний амьдрал чихэн чашаа. Миний нэг таньдаг залуу хүнтэй суугаад тэгээд дараа нь ойдлоход очиж ойдлогийнхаа хүнтэй суцсан байсаахгүй. Тэг тэнчэнэ бүр ингээм амьдрал цохоогоод тэгээд дараа нь тэрнээс салаад дахиад ингээд өөр бас нэг ойдлогийнхаа хүнтэй суусан гэд тийм би яриа сонсож байгаасаахгүй. Тэгчээд яасан ч хэцүү юм дээ. Энэ хөрхийн энд үлдчихэж байгаа хүүхэн одоо залуучууд нь тэл хөрхийн амар ихтгэл ингээд хүлээж авахт ингээд яг тэр үед ингээд нэг юм одоо буруу сэтгэлгээ гэдэг юм уу тэгээ авцсан байсан юм байна. Тэгэл тэрнээс хойш ингээд агиохт бас тийм яриа гардаг шүү дээ. За ойдлогоо гэхээр л нэг юм шууд окей. Бараг л тэнд чинь хорндоо сууж байгаа ш хорндоо яаж байгаа гэтгсэн чинь өнөөдөр энэ яриаг сонсоод айгу өөр ойдлогыг харлаа. Ойдлогыг ажилчдыг харлаа. Ойдлогын залуучдыг харлаа. Уурхачдыг бодлоо. Найз охин болмоор ч юм шиг гэж санагдлаа. Тэгээд айгу төвчээртэй л байх ёстой юм байна гэдгийг миний хувьд бол ойлгуулж өгсөн. Тэгээд уурхач ихнэр болоход би бэлээ. Дэлжсэн. Тэгээ хамгийн гол нь угаасаа нөгөө хүмүүсийн хооронд итгэлцэл гэдэг ч юм уу. Яг энэ хоёр хоорондоо тий тэр нөгөө нэг юм бэрхшээлийг даван туулж магадгүй нөгөөний тэрийг даваагүй байсан бол тэгэл
өмнө нь тэгээд харилцаанаа буугаад өччих байсан чинь билүү те. Тэгээд ямар нэгэн асуудал гарч ич тэрийгээ давч чадчих цааштай ингэж удаан ингэж бие биенээ ихтгэлтэйгээр явах замыг тавьж өгсөн болол гэж амар бахархаа сууж инэл та. Тэгээд магадгүй одоо 20-с 30-наас гэдэг чинь нөгөө нэг эмэгтэй хүний үед бас амар итгэвчтэй одоо сексийн одоо хэрэгцээ өндөртэй нас шүү дээ. Тэгээд энэ үедээ ингэж нөхөр нь 14 хоног байхгүй 28 хоног байхгүй ингэж явж яхад нь бол энэ харилцаа ингэж бас өрдөж гой авчиад хоёр талаасаа хичээгээд ингэж явч чад одоо тийм ингээд гурван сайхан хүүхдийн ээж аа болоод явж байгаад нь бол танаа гэр бүл бүр өмнөөс нь ингээд талгахмаар санагдаж байна тийм магадгүй мэдхгүй би бол энийг аягүй тийм чадвар гэж хараад байна л та гэр бүлийг авч явах чадвар гэж аа нэрлэх юм уу да тийм танаа гэр бүл бас баяр хүргэе гэж хэлмээр байна ургаашны их нэртэй бас одоо одон байдаг бол өгмөр байна тий ургаашны ихний алдар хүлээлгээр үз тийм одогч юм уу ургаашны ихний алдар гэсэн 1 2 дугаар тэмдэг аа 20 жил болсон бол 2 тэмдэг 2 дугаар тэмдэг энэ хөвч бүгд тий бид хоёр бас албаар тий яг нөгөө одоогийн оролцож байгаа хүнээ сонгож оруулсан байгаа яагаад гэхээр бид хоёр л зөндөө олон тийм кейсүүд ирсэн тий манай нөхөр ингээ хуурсан манай ихнэр хуурсан ч юм уу тий бид хоёр нэг арай өөр талаас нь тий дандаа юм ярьдаг биш хард талаас нь биш хүү ийм бас байж болдөө шүү ингэж харилцаагаа авч үлдэж болдөө шүү хаштал ажил хийхээс өөр аргагүй болсон тохиолдол гэж бит хоёр бас сонгож оруулсан байгаа. Тэгээ манай хүүхнүүд алаад өгөөрэй. Тэгээ хүүний амьдрал зэн зэн байгаа юм чинь. Баярлаа. Тэгээд одоо ингээл хууралт гэдэг бол тээ яг тийм хол зайндаач биш ойдлогоо дооч биш ингээл хуурай гэвэл хажууд нь унтчихаад ч болсон ингээл өөр хүний тухай бодоол тээ. Тэгээл өөр харилцаатай ажил дээр нэг харилцаатай ч юм уу тийм хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Эндээ хамт амьдардаг ч гэсэн. Хуурахгүйгээр хөрвөл тэ хэдэн сар жилээр явсан ч гэсэн хуурахгүй ингээд нэг нэгэндээ бас сэтгэж болно. Одоо хууралт гэдэг чинь нэг хуурай гэвэл 10 минут л ажил гэдэг ба шүү дээ. Ер нь бол тийм богдох юм уу? Тийм юм биш байх гэдэг чинь ер нь байна. Оо та нар одоо зүгээр халдварчтай биш үү? Ер нь бол тий хууралт гэдэг бол яг тийм хүнийхээ хүндэ байна уу гэхээс яг тийм өөр бусад асуудалт нэг байхгүй гэж бол бодож байна. За сайхан ингээд сэтгэлээ нээж манай уурхашны ихтер маань гэрэл гээд талаас нь холын зэний харилцаа гэдэг зүйлийг харуулж чадсан баха гэж бодож байна. Тэгээ магадгүй нөгөө нэг өөртөө тулгарсан бас нэг асуудлыг ингээд ярмаар санагдсан ихнэрүүд байж магадгүй л те. Тэд маань сайхан ингээд комент өвчөд байгаа дэрэг те. Олон талаас нь бүндөө ярилцгаа энэ асуудлыг. Бид нар бол одоо ингээд подкастараа бол гэрэл гээд талаа нь ярьчлаа. Та нар маань бас ингээд өөртөөхөө бодож явдгийг бичээд бүнд хавтад ярилцсан бол бас нэг шийдэл төрч боор магадгүй юм аюу чидэх гэдэг байна. Ямар ч юмсэн тий. Ойлгохын дараатай ярьж гэх юм даа манай нэг. Манай хэрэг үгүй юм тест агаар 14 болгоё. Шүргээд. Цалингаа нэмье. Хүлээлгийн дэмжээ. Одоо өгье. Яг тийч энэ ярина. Тэгээ гой санаа энэ нүн уурхаашны ихтрийн альтра. Тийш бас яга байж болохгүй за. Тийш. Уурхаашны нөхөр бас ажиллаж байвал юм байж болохгүй. Тийм ээ уурхаашны тий нөхрийн альтр гэдэг тоо цигэр би одон тий. Гой. Уурхаашны орлоготой. Хүүхдүүдэнд бас юм өгч идэх үү? Үгүй ээ нэр хүүхдүүдийн юу хийх юм биш юм уу тий? Харин тий. Хүүхдүүд бас хүүхдүүд хэр бол одоо аав нь хол байж явах хугацаанд. Тий хүүхдүүд бас хэцүү хэцүү тэгээл аавгаа санана тэгээл санаж байгаа л уулцахаараа бас нэг бөөм баяр наадан болол тэгээл бас яан холдно санана хүүхдүүд бас хэцүү тэгээд манай хүүхдүүд харцангаа бас тайван ер нь одоо ингэ яриад исэн чинь би өөрийгөө юм аамар тайван биш гэсэн чинь тайван л хүмүүс юм байна одоо сая өөрийгөө ойлголоо манай нөхөр бол угаас аамар тайван байхгүй тэгээ манай хүүхдүүд ч гэсэн харцангаа тайван тэгээд одоо ч манай хоёр том нь 12-той дундх нь 7-той ахгүй. Тэгээл автагаа байнга чадлал уцаар яриал. Тэгээл байждаг. Тэгээд удахгүй яг оо бит хоёр аав нь дандаа хамт байдаг болно гэдэг одоо зориг мөрөөдөлтөө л одоо тисч төвчээл ажиллаж амьдарч байна. За бит хоёр бол асуу одоо бэлдсэн дотроо бодож исэн асуух юмсан гэж бодож исэн асуултуудын хариултыг бол авчлаа. Магадгүй чи ярихсэн гэж бодож исэн юм бит хоёр асууг үлдсэн байж болох юм тий. Тийм ярихсан гэсэн юм чинь байхгүй. Тэгээ бас их нөгөө явган хэрүүл гардгүй гэснээс бас ингээд юм нөхрөөд юм байдг гинэ. А ихнэр төвтэй а ажил юм карьер төвтэй хүүхэд төвтэй гэсэн юм гурван янз байдг гинэ. Ер нь танаас ч үлээ нэг уншсан. Тэгээд
одоо хүүхэд төвтэй хүмүүс рүү бол одоо ингээд хүүхэд чинь гин чинь тэгчин гэл хөрхөн хөрхөн зург мургын явуулдаг ч юм уу те. Тийм тактик хэрглэж болно. А манай нөхөр болохоор юм айгүй ихнэр төвтэй байхгүй. Намаа яаж чи яаж чи ядарч гинөө чи миний яаж ингээд ингээд. Тэнгүүт нь би нөгөө тэрэн дээр нь ажиллаад айгүй өөрийгөө ингээд явуулж яд анхаарлын татдаг ч гэдэг юм уу те. Тэгээд а яг одоо ингээд сонсож байгаа нөхрийгөө хүлээж байгаа ихнэрүүд нь нөхрийнхөө онцлогийг олоод а хэрвээ нөхөр чинь ингээд илүү ихнэрт төвтэй болвол өөрийгөө татдгаад өөрийнхөө одоо юм гоё зураг хөрөг сонирхдаг юу гэдэг нь тэрийгэ явуулаад одоо сонирхлын татаад жоохон бас тэгж харилцаанд чимэг оруулах ёстой юм шиг байлаа. Тэр жижигхэн ч гэсэн айгүй чухал юм. Тий одоо жишээ нь бүр ингээд юм карьерда хайртай тийм болвол ажлын дэмжиж ярилцдаг ч юм уу те. Их тийм анхаарах хэрэгтэй юм билээ тэр тал руу. Маш их баярлалаа тий. Уур хачны бодон нэгдүгээр удаа авах чагаа бүсгүй дээ. Өглөө шүү. Уур хачны эхний авдар гэж. Уур хачныг авдаг чи өөрөө өчигдэрээ. Өөрөө жагараа. За хүн ч ихсэн бас өчмөр нь штэ. Сайн уур хач гэнэ. Тэгээ танаа нөхөр удахгүй бас сайн уур хач гэсэн тэмдэг авах байхаа. Тэгээ манаа хүн ч ихсэн бас сайн уур хачны эхнэр гэсэн тэмдэг аваа бит хоёрыг бас ураарэ. Ураагарэ. Ачна. Ураагарэ. Тэгээ ч хэлээд ямар. За гой бэлэг өгөх юм байгаа. Тэгээ хоёр. Эй, тата бүр бүр талчхынчлаа. За ямарсан тэгээд айгүй гоё халуухан яраа болж өндөрлөө. Тэгээд өнгөрсөн 7 өдөр ч гэсэн гэр бүлийн өдөр болж тохиод өнгөрсөн байгаа. 5 сар 15 манай Ариунагийн төрсөн өдөр бас болсон байгаа. Тэгээд төрсөн өдөр имэн төргий. Заавал сая өөрөө тгийж орж ирсэн. Тэгээд гэр бүлийн өдөрт зориулж бас энэ дугаарыг та бүхэндээ хүргэж байгаа шүү гэдгээ ташинд одоо дамжуулан хэлээ. Тэгээд гэр бүл бүхэн ад шагалтай байга. Амар попрэттэй. Холын зайны харьцаа хүртэл одоо бас ингэж байж болж байгаа хэрэг тий. Хамтдаа байгаа хүмүүс энэ асуудлыг бол даван тулах нь бүр хэлбэр байх واخа гэж найдаж чинь. Тэгээд уурхаш нэгтээ маш их баярлаа. Бидний хүсэлтийг хүлээ авчийн сайхан яриаг өрнүүлэнд. Баярлаа. Та хоёртой ч гэсэн баярлаа. Би манай нөхөр битэн нэрээ та хоёрын бүр үнэн ч одоо сонсогч хоёлаа хоёр талд ингээд сонсдог. Тэгэхгүй яа хүлээлийн үүрэг сонсноо гэж сонссон шүү дээ. Яна тгсэн гэж шүү дээ. Гэл хоорондоос ярих тийм сэдв та хоёрын. Тий. Чи дэ хилцэн байгаа юу одоо орно гэдгээ? А би хилцэн байгаа тгсэн чи хүүе хараа юу ярих гэдэг юм бэ? Хонгороо яд нь. Тэгэхээр за юу л яриа гэж дээ тэгэл ярьдаг юм ил ярина шүү дээ гэсэн чи. Чи тэг сэдвэн хэлээч гэсэн. Сэдвгүй нэг зохиогчгүй гэдэг шиг сэдв байхгүй гэсэн чи. За хэвээ юу л ярих гэдэг юм да хараа л гэдэг аа. Яа энэ сонсон нь тээ. Нөхөрт нь минь сонсож байгаа л минь инээж байгаа хте шууд одоо их нэрлүүгээ бичээрэй. За за тэгээд инээдтэй өөртөө те шүүмжилсэн ян зүр олон талаас нь ярьсан гой дугаар болж өндөрлөө. Тэгээд хүлээлгийн өрөөнд хамтдаа байсан бүгдэнд нь баярлалаа хичлээд энэ төрөө дуусгая да. За тэгээд дараагийн нэг өдөр өрсөлдөлт бака бит хоёр бас одоо season 4-ийн маань сүүлийн дугааруудаа ингээд өргөлж чинь одоо яг энээс хойш дахиад хоёр дугаар яваад энэ үйлдэл маань дуусгах нэ. Тэгээд хамтдаа байгаа бүх сонсогч нартай хайртай шүү гэж хэл энэ дугаараа дуусгая. Баярлалаа. Баярлалаа.